Сайн байцгаана уу үзэгчдээ. Bon Appetit нэвтрүүлгийн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Нэвтрүүлгийн ерөнхий ивэнт гэтгэрч Kitchen All. Өнөөдрийн зочин хэм бэ? Хоол хийх дуртай, хоббитой, олонч найзыгаа гэртэ урьж, хоолоор дайлсан, олонч телевизээр тэр нэвтрүүлэг нь гарсан нэг юм эрхэм уран бүтээлч байгаа. Энэ хүн бол Монгол улсын соёлын тэргүүний ажилтан, жүжигчин Отгоо Тэрэг тайсны өрийг. За баярлалаа. За мөн 2017 оны Адтай Бадарчин эмэгтэй шилдэг дүрийн шагналт. Ийм гайхамшигтай бүсгүй хөрөлцөн ирсэн байна. За та энэ тайз руугаа зогсноо. За. Маш их хоол хийдэг. Баянгар хоол хийж идэг л гэж ярьлаа би сая. За баярлалаа. Юуны өмнөөс 25 телевизийг үзэж байгаа нийт үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр та бүхэнтэйгээ бас эцэгчтэй хамтарч бас нэгэн хоёр хоол хийх гэж дээр бэлдсэн байж гэн. Энд чинь хоёр тагоонд бэлэн бэлэн болсон байна. Юу бэлэн болсон байгаа лээ? Яс чансан байгаа. Тэг ер нь цохоогол ич тийм да. Энд энд гадар мадар нэг тийм хоол мол мэдхгүй сайн мэдхгүй надаа өөрөө ерөнхийдөө ингээл цагаад хийчдэг. Дахиад мэдээж хүм болгон бол гэртээ хийчдэг шүү дээ. Жохон чихэрлэг соустай дахиад гэж хүмүүс хийдэг байгаа. Энийг бол ер нь хүмүүс бол гадар хийдэг ахо. Тэгэхээр жохон амарчлаад ийм хоол хийчлээ. Ер нь яг цоомын их дуртай л да. Тот та уулцлага бас удчээ. Харин тийм байна. Таадтай бадарчин тэр цом авсанд нь баяр хүргэж туслаад ингэж гар барайч гүм бэ. За гар барих боломж олдлоо. За баярлалаа. Ийм бүсгүй байдаг юм байна шүү дээ. Тайзан дээр нэг л их өндөр бүсгүй яваад байсан. Жижиг юм шүү дээ гэж. 9-10 сар юу тохиолдов? Ямар сони юм болов? Гэхдээ энэ жилийн үед миний хувьд аюу сайхан жил гарлаа. Тэгээд бас Арангай аймгийнхаа Тагир чулууны шилдэг бас салбартаа оны шилдэг залуугаар бас тодорч Тагир чулуу цомныхоо эзэн боллоо. 12 сар тийм шүү дээ. Тэгээд он гаргаад 4 сард мэдээж 13 жилийн дараа Адтай Бадарчин болно гэдэг ч юм бол бас л гайхамшигтай 13 жил хүлээсний хэсэс. Тэгээд энэ салбартаа бас оны шилжих нь болно гэдэг бас мэдээж бүр өөрийгөө бас сэтгэв үлдээ тайзан дээр дахин дахин аа гэж агаад гарч ирсэн. Тэгээд 2017 оны Адтай Бадарчин урдааны Атсан цомын эзэн шилдэг эмэгтэй жүжигчин Отгон Туяа. Бацар гүрийн Отгон Туяа. Үнхээр гайхалтай да. 13 жилийн дараа манай эмэгтэйчүүдийн дотроос 2017 оны анхны Адтай Бадарчин ийхүү төрдөө. Баярлаа гэж хэлээ да. Тэгээд 13 жилийн өмнө үсгийн хөвгч авч ирсэн юм бэ те. 13 жилийн дараа би авлаа ёо битгэхгүй ямар ээ. Баярлаа. Бүгдэнд нь хайртай шүү баярлаа. 5 сард бас мөрөөдлөн театрын хамтлагийнхантаа баг болдож нэгдэж гамбаа сөрөл бид гурав байна нэгдсэн байгаа. Ангийнхантаагаа найзуудтайгаа нэгдэж нэг продакшн болсон. 5 сар тоглолттой байсан. Тэгээд сая зуны хугацаанд хэсэг сайхан амарлаа. За тэгээд сая одоо ингээд шинэ тоглолттой эхэлсэн байж явж байна. Тийм. Одоо сошиал эвлүүлэг нэртэй тоглолт солинт өргөнд өдөр бүр 19 цагаас тоглолт маань явж байна. Тэгээд одоо нэвтрүүлээд дуусаад тоглолт руугаа явна да. Тоглолт бол гайхалтай сайхан болж байгаа. Яагадгүй бол маш олон хүмүүс талархсан. За чи сэтгэлээсээ магтсан. Тим сэтгэлүүдийг үлдээсэн байсаа. За энд би нэг гайхалтай жуусэр бас тайлие. Аа за ямар гоё. Маш гоё амттай. Нэг өдрийн ногоо нэртэй энэ жуус маань 350 грамм ногоо эцэнтэй адил байдаг. Ихэнх хүнсний ногооны хүний биед ашиг шимт тэжээл нь 50 градусд устж өгөө болдог. Тиймээс хүнсний ногоог түүхийгээр нь эсвэл шүүс хэлбрээр нь хэрэглэх нь хүний биед илүү тохиромжтой гэж эрдэмтэд бол судалсан байдаг юм. Тийм ч учраас Японы эрдэмтэд энэхүү бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн. За орцонд нь бол маш олон төрлийн ногоонууд байгаа. Нэг өдрийн ногоо шүүсний ач тусыг бол богинохан хугацаанд дуртахад юм байна. Амар гоё юм бэ. Ер нь бол япончуудын бас урт наслаад байгаа гол бас шалтгаан нь бас эндэ байдаг бахал та их ногоо ийддаг тийм. Манай монголчууд л гараа зэрэг ерөнхийдөө нөгөө махсаг. Айгаа махын. Тэгээ нэг өдрийн ногооны шүүс 30 төрлийн ногоогоор баяжуулсан жуус гэж байна. Маш өтгөн байгаа. Ямар гоё юм бэ? Амар гоё өтгөн байна. Ямар байна? Ста тасархаа. Тэгээд зарим нэг байхаар нэг уухаар нэг тийм жоохон байгаад сонирн байгаад байдаг шүү дээ. Нэг орж өгдгөө. За тийм. Тэр чинь нөгөө нэг хими элемент орчихсон. За тэгээд нөгөө хадгалалтын ингээд бас нэг горим алдагдсан юм. А энд бол гоё. Тэр чигээрээ өнөөх л нөгөө шинэхэн ногоо амтагдана. Нөгөөс амар уучлаач шүү дээ бүгд.
За надад хэлэх юм байна уу гэтэл энэ чинь ерөнхийдөө байх болохоор байна байна. Байгаа юу? Энийгээ та одоо гэрчлээ. За тийм. Бүгд нь угаагаа цэвэрлэлсэн байгаа. Цэвэрлсэн байгаа тий. За. Энэ хоёроо сайхан сингэдэл гэрчээ хийчих шүү. За тийм. Ингээд хөрхөн бөргө бөргийг өрнө тий. За. А энийгээ ингэж гэрчхтэй бол ингэж гэрчнэ. Ерөнхийдөө ингэж тэгэл дөрөв очих гэсэн үг. А за. Ингээд утгаа бэлднэ. Ингээд л дөрөв очих за. Энийгээ болохоо зэрэг бөргө бөргө бөргийг өрнө. Тус тус хаалгаас алгаад. Ерөн тэгтээ яг бидэд чи бас амар ажил ихтэй зам муутай бидэг шүү гэр бүлтэй хоол их нь айгүй бага. Хүний амьдралын хамгийн аз жаргалтай бол гэр бүлтэй өр хөлттэйгээ байх хамгийн чухал тий. Тэгээ хаяа нэг хагас сан бүтэн сан зав гарахаараа тэгэл хоёр хөлттэй хоол нэг ч өгнө. Тэгэл миний хоолнд бас дуртай манай хөлтөд. Нөхөр мөхөр мэн айгүй самцсан байдаг шүү. Чи тэгэхээр ямар гоё юм бэ хөлс гараад гэл хай. Энэ хоол хийхийг хинээ сурваа. Манай ээж тогооч. Эний би бас энэ үгийг хэлэх аяга дуртай. Зам сайтай айлт хүн болгон цуглдаг, замг сайтай нуурнд шуу болгон цуглдаа гэдэг шиг. Манай ээж тогооч хийдэг гэсэн. Тэгэл хөдөө гаданаас манай хамаатангийн хүмүүс маш их ирдэг гэсэн. Тэгэл шүнж байсан, оройч байсан ээж нь босоолстой амар хоол хийж өгөл. Маргааш нэгэн хүмүүсийгээ дагуулаад цах руу яваалцдаг. Бүх ингээл дагуулаад явдаг гэсэн. Тийм мундаг хүн байсан. Тэрний мань ээж минь бас нэг тэр зан нь надад өвлөгдөж ирсэн юм болов уу гэж би дотроо бодд тий. Тэгээд ерөнхийдөө бас хоол хийх 10 жилдээ. Тэгтээ би жоохон бахтаа бол хоол мол хийж амьдралдаа хийж үзээг. Би дээрээ хоёр ихчтэй ээжтэйгээ өссөн. Манай ч зүгээр тоогоч болохоор зэрэг хоолыг бүр айгүй мундаг хийдэг. Тэгээд би ерөөсөө миний хийдэг ажил усанд явдаг, төлөө оруулдаг. Өөр ерөөсөө ажил хийдэггүй би. Яг л нэг бенчиг өссөн шүү дээ. Харин дээрээ 3 ахтай. Тэгээд 2 ихчтэй. Яг миний дэдэлт 3 ах. Тэгээд манай 2 ихч ингээд манайх ч 3 том нь ихтэй, 3 бага нь эмхтэй. Тэгээд ерөөсөө ээж тэр ингээд хоолгодог л гурил мөрөл зургаас тэ балиар ингээд нэлцэнхай юм зураг тагч тийм нэгээр зуруулаарэ гэл юм албар л да албар тий дахид зурахгүй тул тий тэгээд ерөөсөө давс мавс дааруулж мааруулж хоол мунд амьдралдаа хийж үзээгөө байж байгаа одоогоос одоо дүнгийн 6 дугаар ингээд төгсөв ээж минь бас бурхан болоод тэгээд ихч минь хүнтэй том ихч минь хүнтэй суугаад дараагийн ихч минь оюутан болж яваад тэгээд яалтчгүй автагаа үлдээд хоолыг хийж эхэлсэн л тий аа тэгээд нөгөө тэр үед чинь гал дээр хоол идэг байсан. Нөгөө тогоон дотор тэгэл аамар ингээ харцай чанана. Тэгэл давсаа тааруулахдаа ингэж тааруулдаг гэсэн. Яаж битгүй ингээ чимхээр ичээл. Ингээл энээс ингэж гар дээрээ тавьж байгаа чимхээр ингээл амсаал чимхээр ингээл амсаад байдаг. Дахин дахин уу? Дахин дахин амсаал. Тэгэд аавтайс аамар загнуулчих жүлээс. Ара чаага гөрөнд дуудаулаад энэ нэстэ бүдээс бол 3 хоног хөөгдлөгсөн чи юу 3 битгэл олон жил болчихлоо. Таавд хэлхээс гэхгүй. Аав нь баярлж суугаад аа. Тий, намайг аавд гэдэг гэсэн энэ нэстэ хөөгдөх байх. Яад бол би угаас гэрээ ажил хийж чаддаг, хувц угааж чаддаг. Хувц угаах юм бол ингээ миний гар ингээ бирчээгээл ингээл тест аамар ингээ гар мар аамар өвддөг. Битгүй яад чи би ерөөс амьдралтай хувц угаагаараа халтардууллаа чи гот манай дийдлэгч ёо ингээл тэтгэсэн. Хүний хань байна гэдэг чи эмгтэнээс бас их ухаан шаарддаг. Маш том ажил шүү дээ. Тэгээ хүнийг хайрлаад, халамжлаад, үр хөвгтийн төрүүлж өсгөөд за тэгээд салж царнахгүйгээр тэр хүнийг хайраар дутаахгүйгээр өдий зэрэгтэй авч яваа гэдэг бол тийм. Ер нь тий. Тэр ухаан чамд хаанаас гарч ийн? Би чи бол харахад тэгээд жижиг юм бэсгүй. Халуу байна. Халбага за. Ер нь тийж би боддөг шүү дээ. Эмгтөө ерөнхийдөө хүний амьдралын бүх замнал ч юм уу амьдралын бүр хамт энэ ерөнхийд эмгтөөнөөс шалтгаалдаг. Эмгтөө өөрөө мундаг байгаад эмгтөө өөрөө ар гэрээ аюу сан зүв зохион байгуулаад явах юм бол эх хүний нэрээр ороод эхнэр хүний нэрээр гардгаа гэж бас үгтэй тий. Тэрэн шиг би тэгж боддөг шүү. Эмгтөө өөрөө ерөнхийдөө юм юм л авьяастай юм юм дүүтэй нөгөө гэртээ гэрээ эзэгтэй галтагоондо тогооч бусад үедээ мис годомжинд мис хайстай тий. Заримдаа захирал заримдаа захирал тэргүй хандтай. Тэгэл ерөнхийдөө гэртээ үр хөвгтдтэй болохоор зэрэг ажилтай инэрэлтээ сайхан ээж. Энэ бол яг зөвөр эмгтэн хүний бас зөвөр хатуу ухаан байдаг бахалта. Өөр эмгтэн аягүй ухаантай л байх хэрэгтэй тий. Тэгэл мэдээж ингээл нөхрийн гоо ажилласан учраас уурлал гэдэг
хэлцаал явал бас хэцүү. За тэгэл тэрний донжийн олон гэдэг бас хэцүү гэх юм л. Тэг яг яаж олох хэвстэн бэ гэд манай олон бүсгүүчүүд бас өдөөс асууж байна. Аа. Яаж олох вэ? Тийм яг яаж олох хэвстэн. Зарим нь одоо салах гад байн те. Зарим нь нөхөр нь одоо чи намайг хайрлахгүй нэгэ гомдлоод байна. Яг ийм тохиолдолд. Тийм хүн хайр яа тарлахгүй гэдэг ямиг би нэхэд ихтэн би гайхт юм аа. Өөрөө хайрлуулах юм аа өөрөө хийх лээс байхгүй юм би том те. Ягаад бол юм би том өөрөө хайрлуулах гоё. Ямаа хийчих тэтээд нэг өссөн үсэг үү тэгэл хайрлаа штэ аа би хоолн хийхгүй ч юм хуцын угаахгүй ингээл гэртээ ингээл байгаад байвал чи намаа хайрлсан байлцсан гэдэгэл бас айгүй утахгүй асуудал тэгэхээр бас харилцан биенийг айгүй сайн ойлгох хэрэгтэй айгүй сайн ярилцах хэрэгтэй болов гэж би боддоо штэ эхнэр нөхрөөд хоорондоо айгүй сайн ярилцах тэгэл ер нь нөгөө нэг хүний амьдралын нэг одоо ингээд дундаж амьдралын дундаж голдрлаа сарахад аас айгүй тийм сэтгэл зүйч болчихгүй айгүй тийм ингээд ихэн үедээ нөгөө нэг айгүй гоё байхтай хоёр бинтэй амар хайртай байж байгаа тэгэл хүүхд гаргаж ирээл нэгэлэнгүүд их жоохон ингээд салчихгаа нэг хоорондоо нэг тийм нэг юм үүсдэг юм шүү амалта тэгэл хүүхдүүд нь том болоод эхлэнгүүд л ингээд хоёулаа нөгөө жоохон ингээд хүүхдүүд томрчингууд ингээд хүүхдүүд нь гараа явчингууд хоёулаа нэг ингээд юм бас нэг салах ч юм уу нэг тийм бүх юмнууд гараад байдаг юм шиг байна л да. Тэр дээр эмэгтэй хүний ухаан л багт. Харин тийм эмэгтэй хүнээс л их юм шалтгаалах гээд байна. Тэрийг л их сайн ухаарах хэрэгтэй. Чи их сайн ухаарч л сайхан авч явчих шиг байна тэр гэр орныг. Оо тэгэл яах вэ? Би ч тэгэл би бас тэгтэр өөр аягүй сайн түнтэй суусан юм болоо гэж үзтээ. Аха. Урлагийн эмэгтэй хүнийг ойлгож ард гэр байна гэдэг амар том ажиллахгүй. Энэ мөөгөө яалаа. Мөөгөө дэвтэж байгаа. Аа за. Тэгэхээр бид нар чи одоо өдөр шүнгөө ингээд хоноо дүнжүүдээр явна. За бэлтгэл мэлтгэл гээл амьгүй замраагүй явдаг. Тэгэл тоглолтонд тоглолт хөдөө орон нутгуудаар 14 хоног 5 6 хоног явна. Дөнгөж төрлөө төрөнгүүтээ шууд ажилдаа ордог гэл иймэрхүү асуудлууд байна л да. Тэгэл тэр болгонд ингээд амар дэмжээл ойлгоол. Итгээл тий. Хүлээн гэдэг бол бас асар их ухаан төвчээл. Тэгэл одоо уран бүтээлдээ орж ийн гэж юм өсвөл шинэ уран бүтээлийг сэтгэж ийн гэдэг өөртөө характеруудыг гаргадаг шүү дээ. Тэгэн шүү дээ. Ер нь тэгэл сэтгэл хөдлөл айгүй өндөртэй. Ханза брендинг цахилгаан бараа. Таны галт тугунд хувьсэл хийнэ. Тавцсан билетийнхний гайхалтай түргэн халалт. Аяг тавгийг үргэлж шинээр нь гялцуулах аяг тавг угаагч машин. Хоолыг сэтгэл татам амттай болгох шарах шүүгээ. Ханза таны галт тугунд өнгөрүүлэх цагийг аз жаргалтай болгоно. Тийм ээ. Нар торвогийн хамгийн нандин бэлгийг хайрт минь надад зориулаад өгөх шиг. Насан туршийн амьдрал яг л тэр мөчөөс эхлэх шиг. Чамдаа маш их баярлалаа. Хайртай, хайртай шүү. Аавд наз жаргалын алтан нар тэр чигээрэл буугаад ирэхэд нь алдчихвээ дээ гэсэн шиг л айх баярлах зэрэгцэн арай ядан тэмэржүүлээ. Яг л миний өчүүхэн жоохон хөвлбөр тэр чигээрэ над руу хараад Нэгчиг. Цагийн зүйтэй уралдан хонгорхон үр чамруугаа яар. Хамгийн сайныг хайртай үрдээ өгөхийг үргэлж хичээдэг. Хайртай үрстэй хамгийн сайныг гүн. Дабид эрүүл бүтээгдэхүүн зөв хооллолт, чанартай сайн жимсээр эрүүл мэндэ хамгаалах боломжтой. Агарын бохирдлын зөвхөн уушгин сүргээр нөлөөлөж зогсохгүй. Хүний дархлааны системийг гинтээж, бусад олон төрлийн өвчнөд нэрвэгдэх аюулыг үүсгэдэг. Харин жимс жимсгэн нь бүх төрлийн хорт бодисын эсрэг амин дэмүүдийг өөртөө агуулж байдаг тул таныг агарын бохирдлын нөлөөлөөс хамгаалдаг болохыг эрдэмтэд хэдийнэ тогтоож. Хайртай бүхнийхээ төлөө сайн бүхнийг тэдэн зориулъя. Хайртай бүхэндээ хамгийн сайныг. Хайртай бүхэндээ хамгийн сайныг. Австрал ТВ-ийн уужим тал Цэврэгээр цингэг усны дургуулсан тослоггүй холестерингүй чанартай эрүүл тэжээллэг австрал бодаг таны гэр бүлд Sunrise. Гараа гарган бэлтгэсэн амтд хооланд тань ханин дим азаглаж буй. Бууцаа зов бүхэл үр ясны шөлөөр баяжуулсан хүнсний бүдэгчгүй химийн найрлаггүй органик бүтээгдэхүүн. Ядарга тайлж хүч нэмэх Монгол брэнд. Үлэмж гурил. Тэргэл урд компани бүтээгдэхүүн. Эрдэнэ загас шиг промот ичийтэй цолгон. Ирхний бүр шиг амьдрал их орон доо жаргана.
хөх Монголын үдм залгсан инхри үсэн тоотн дээрээ гоёно хүү төрлөө гэж сэтгэл үргэлжлэлийн гал дүрвэлсэн. Энэ 2017 ондоо байв уу эсвэл энэ жилдээ байв уу эсвэл тэр нэг шинэ продакшнаас гарсандаа ч байв уу энэ амжилтууд тэгэл энэ өнөөдрийн энэ аз жаргалтай байгаа байдал чаа. Бидгүй энэ жилдээ байгаа юм болоо одоо нөгөө 37 оны жил мээн орох гээд байгаад орох гээд байгаа бол жилдээ хямар та байгаад байна уу яаж тэгж боддгийг штэ. Шинэ үед эс гарсандаа бол тийм байхгүй хаа яад бас олон жилийн бас тэр продакшнаас юм сурсан боёхтаа бас миний багшл болж тий хар багаас мань 22 настай байхаас мань шинэ үед орж шинэ үе продакшнда орж ажиллаж байсан. Тэгээд бас зөндөө химийг сурсан. Яста хинч шахтал орсон одоо хүн болтлоо тэр продакшнд ажилласан. Тэгээд маш их баярлагдав. Тэрнээс болвол тэр гарсандаа тийм биш байх гэж бодож байна. Тэр жилийн мань онцлог юм болоо гэж боддгоо шүү дээ. Энийг хүн ингэдэг юм байна. 25-ны жил 37-ны жил ингээл нэг юм жилнүүдийн тухайн жилнүүдийн нэг онцлог байдаг юм шиг байгаа. Тэр үедээ гинц амар гоё ингээл байдаг. Зарим үедээ айгүй тэр нэг хүний жилдээ нэг заавал нэг айгүй өвддөг ч юм уу. Зарим үедээ тэр жил орсон жилдээ амар юм хямрлаг явдаг ч юм уу. Нэг тийм үе байдаг гэж би сонсч байсан. Гэтэл ч баталгаатай биш шүү. Хямар гэснээс нэрэ жил алгаан цагаан сараар ном уншуулдгөө нөгөө засал маслаа хийлэх үү? Ийл хин хийлэн хүн юм чинь бас монгол хүн юм чинь тэр юмдаа бас бэлгшээн штэ. Бэлгшээж хийлгэн гандан мантаа орчин. За тэр амар шүтээлсүүд олоод байхасаа илүү тэг зарим үед би тэгж боддог штэ. Яг хүний ээж аав гэдэг чинь хамгийн том юм тий. Заримдаа нэг жоох юм ингээд бодчихгоод ээжигээ би шууд ингээд бодчихдээ. За ээж ээж минь охиндоо туслаарай гэх юм. Тийгэл. Ээж минь хажид байгаа шүү. Байсан бол аа тий ээж минь аваа дээрээ сарж байгаа. За ээжэд охин ингэч шүү. За ингээл ямар нэг юмд бас нэг их хүн гэдэг чинь өөрө төр чихтэй нөгөө сүүн цагаан сэтгэлээрээ үр хөөхтэй дандаа ингэж ариусгаж явдаг учраас хаяа нэг жоохон ээжигээ бодцохоор ягаад ч юм сэтгэл дагаад ч юм уу нэг тийм юм уу аян гурдан бүтээд ч гэдэг юм шиг байдаг. Тий. За өөр битэр бэлдэх юм юу байгаа лээ? За одоо ерөнхийдөө баг болчихгүй юу? Багтаа болчихсон гоо тий. Маш сайхан буцалж ийн энэ сайхан өхрийн булууны яс чанж байгаа. Тэгэхээр доторх чөмгөн хүртэл шүлэндээ шингээд их гоё нүнжигтэй шүл болох гээд байна. Тий. Тэгээ яг нөгөө би дээр нэ фэйсбүүкээр лайв хийсэн ахгүй тэгсэн чи хүмүүс амар энэ шүлийг л аягүй асуугаадсан. Тэгээд одоо бас яг сонирч байгаа хүмүүс маань энэ шүлийг яаж хийдэг бас аргачлалыг нь мэдээд авчаарэ. Гэж хэлмээр энийгээ заагаад өгөөч чиг зааж өг гэхээр бичиг гэхээр ингээл ингээл бичиг грам хэцүү бат байхгүй юу? Тэдэнграм гэхээр тий. Гэл грамлтгүй би чинь зүгээр нэг амаар цацаг гэдэг ингээл амтлагаад явчихдаг. Тийм байна. Дахин чимэг давас хийдэг. Амтлч бодол чи жижиг жижигээр юм чимэглүүр амтлаар хийдэг. Тийм учраас яг нөгөө мэрэгжлийн тоогооч биш учраас нөгөө 700 грам, 700 грам тэгж орно морно гэдгээ сайн мэдхгүй. Тийм учраас тэгж ингээл хийчихдэг шүү. Тэгээд ингээд сайхан баримжаагаараа гэдэг. Тийм шүү дээ. За их юм үзэгчтэй хэсэг хугацааны дараа эргээд уулзцгаая. Ханза. Галт тогонд өрсөлдөгч үгүй. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч уудаг нохоо жимс Какуме. Хамтран ажиллагч Австрал Буда. Бон апти нэвтрүүлэг үргэлжилж байна. За завсар цагаар нь би тэр бас инээлдэл авлаа. За сүүл үед интернет орчинд маш итэвхтэй ажиллаж байгаа. Аа гэний бас үгүй бас гэд. Өөрөөсөө бодлоор интернетээ од болцсон тий. Гайгүй. Гэхдээ ер нь яг бас Facebook гэдэг чинь өөрөө бас айгүй гоё штэ тий. Тэгээд дээрэс нь яг хитрхийн Монголд бас арай хитрхийн хөгжөөд байна л да. Арай л бас хитрхийн хөгжөөд байгаа юм санагддیں۔ Тэгээд заримдаа би тэгж боддсон штэ ингээл хүн ингээл бас нэг л удаа амьдрна тий. Тэгээд одоо бидний наслах хугацаа бол одоо ингээл за ингээл одоо мэдээ орсон цаг 18 наснаасаа хойш одоо ингээл за дундаж наслахдгийг 60 ч юм уу наслахд энэ хугацааныхаа талан чахан бид нар ингээл унтчих чагаа унтаад өнгөрүүлчих чагаа. За тэгвэл талан чахан бид нар ажиллачих чагаа. Богнохоо хугацаанд бид нар гэр бүлтэйгээ өнгөрөөж ий. Тэгээд би бас нэг гинэг хэлмэр сандыг сошиалар ингээд орж байгаа хүмүүс битгий биеийнхаа доотлт юм уу сэтгэл хийгээчээ гэдэг би аягүй сайн хэлмэр санагдаад байна. Аа за.
чинь бүгдөө нэг л гоё амьдрын яагаад би энэ дэ гоё урмын үг хэлж болохгүй юм бэ? Заавал аль болох хүний муу үзэх гээл айгүй нөгөө фэйсбүүкэр чинь одоо ороод үзэнгүүт аккаунт нь дандаа нөгөө өөр мөр ямар ч биш мөртөө ингээд янз янз юм нээсэн. Тэгэл орж ирэнгүүтээ тэгэл ингээд янз янз юм бичдэг тийм хүмүүсийг тэрийгээ гоё болчихоочээ манахаа. Гэж хэлчихсэн дандаа дээд штеп. Яг интернет орчингоос ямар мэдээлэл авах дуртай байна? Аль болох л тэгэл бүхэл сайтууд маягтууд бүхэл юмнуудаар орно л доо. Хоол ер нь орох нь аяга ховор байдаг. А мэдээж гадаадын сайтрууд руу бас их орно. Фэйсбүүк мөхөр ч юм уу янз янзын бас мэдээлэлүүд Солонгос, Молонгосын тийм гоё гоё сайтууд руу орж бас мэдээлэл авих үүсэн л тээ. Монголоос гэхээсээ бол яг зөвхөн мэдээлэл орно л хийсэн шүү. Өөр илүүдтэй бас нэг тийш орох нь аяга ховор л доо. Баг. За өглөө энэ бүтээгдэхүүнийг идэх хориотой байх шүү ч гэдэг юм уу нэг тийм мэдээлэлүүд бас гардаг штэ. А тэр мэрийгээ үзэн үзэн. Тэрнийгээ үзэн шүү шээ. Даган дөөр яах вэ? Оо бас дууран. Шэрлэн. Бусадтай түгэн. Түгэн. Одоо чинь хотоод өгдөж байгаа хүмүүс тийм юм хэрэгтэй юм байна. Ингиж хэрэглэвэл гоё юм байна гэх. Аа. Тэмхүү мэмхүүд чинь бас шэрлэлэх байх уу? Бас юм хэрэгтэй юм уу бид штэ. Тэ отоход эмхтэй найз их ховор юм шиг. Ховроо яа чинь. Тим сэтгэл төрдөө штэ. Тийм үү. Дандаа л эрэгтэй хүмүүстэй найзлж А яг багын найзууд байгаа л да. Гэхдээ одоо ч нөгөө нэг бас яг нөгөө ингэдэ орчин орчиндөө байна гэдэг чинь яг тэгэд өгт юм байна. Би ч одоо яг ингээл гэрээсээ тараад гэртээ ингээл очиж хонно. Тэгэл гэрээхэд байгаа бая цаг ихэн цагаа өнгөрүүлчин. За өглөө очингуудаа бэлтгэл гингүүтэй нөгөө нэг одоо шагаа гамбаа бата ирхмээс үрэлтгээл тэ. За батушка гэл энэ идтэйгээ өдөөрч ингээ яг нэг эрттэй хүн шиг ингэж байдаг. Тэгээс үлдээ бүлдээ бүрм. Манай гамбаа амбаа гэдэг чинь манай утга ёо нэг юм эрэгтэй найз чи бид нар яг тийм болцгооц ингээд бид нар чи ингээд хоорондоо ингээд хамтдаа дандаа өдөрч ингээд амт байна оройч ингээд амт тедэрсээ салангуудаа гэртэл очино. Тэгэхээр яалтчгүй нөгөө орчин маань яалтчгүй дандаа л энэ хэдтэйгээ холбоотой учраас энэ хэдтэйгээ л байнгын л байж гамч. Тэгээс үүдээ баг авгаа нэм шиг харднаа. Бүгдийн тэгж хардна. Тэгээд бид нар инээлддэг. Ёо манай авгаа юм шиг л яах юм аа гэл. Тэгээд бүр нэг тэгсэн байсан штэ нөгөө би нөгөө төмөр замд манах байдаг гэсэн. Дөнгөж том хүүмэн төрөөд удаагүй байсан юм аа. Тэгээд би хүүгээ гадаа аваа салхилуулсан явжсэн чинь нэг хүүхэн ирэл. Хүүе, отгоо төрсөн юм уу гэлтэхс аахгүй. Яа, төрсөн юм гэлтэхч. Ямар хөөрхи юм бэ? Яг аав гэлтэхгүй юм би. Аа, харин тийм ээ. Аавтайгаа адилхан. Харин хүмүүс харин аавтайгаа адилхан гэдээ би тийм анаа нөхрийг л харсан юм байна дөө гэж дотор бодсон чинь. Эсвэл эмгтэй болоод үжгэлэхээр ястаа хөөрхөн бүдүн гамбаа гэсэн чинь. Тэгэр би хүү. Бишээ, биштэй гэдгсэн чинь. Хүүш бүдүн гамбаа хоёр сууцаг суугаагүй юм уу гэдэг. Тэгэр би. Үгүй, бүтээр чинь айгуу найзаад шүү дээ. Тийм бишээ гэдэг. Би сүрэлттэй ч хүртэл суулгацсан байдгийг. Тийм үү. Тийм, ерөнхийдөө. За, за, за. Суулгач тийм аа тэгэд хооронд нь. За, за, за. Ямар ч хэлээс их олон хүнтэй суудсан юм бэ. Аа, тийм. Тэгтээ бас нэг хүний нэг ой нөгөө аавра гэж байх юм тий. Мөрөдлийн театр бас нөгөө отго сүрэлт энэ төр ороод ирэхээр их гоё энерги нь сэргээд хэмрэн сэрэгчүүл гэж харагдаад байна шүү. Та нартаа хоорондоо тэгж шээр аваар ярилцдаг юм байгаа юу? Яг нөгөө нэг бид ч бас олон жил л яг тэгэл бас ингээл арам оюутан багтаал шагаач манай анги Батушка манай анги манай талигаач манай нэг анги за гамбаа манай бид нар чи ингээд яг нэг анги сүрэлтч манай доотлох мөртлөө бараг нэг анги шиг явдаг. Тэгэл яг нөгөө нэг арам оюутан бахасаал бас л хамтраал гоё юм хийн мээн бүгдээр ангиара мангиара анги нэгэл манай анги ч бас айгүй 2006 төгс айгүй олон танилцуулж үзчихдээ штеп. Тэгээд яг шижгэнсэн хитэн залуучууд ингээд гараад бид нар тэгдгийг одоо хоорондоо тоглоод инедэг хөхгүй. Маасанд гарч байгаа солид дэрг нь олон танилцчихсэн байгаа хөхгүй. Тэгээд нөгөө хошуурлагдчих угаасаа нөгөө 3-4 л голлож ингэж тоглоход амар дээ. Тэнгүүт орж гарч байгаа маасанд нь л солид дэргүний ажилтан олон танилцсан гэдэг штеп. Амар. Станууд л орж гарч байгаа штеп гэдэг байна. Тэгэхээр хийж байгаа байх зүгээр тий. Өөртөө тэгж тоглодгийн тэгэл бас л яг тэгээд арт түмэндээ хамгийн гол нь бас гоё юм өргөн гэдэг чил хамгийн чухал те. Тийм шүү дээ. Тэгээ яг өнөөдөр хүн үнэхээр энэ инээдэр дутдаг. Бас хайраар дутдаг гэдэг шиг энэ инээдэр чинь бас дутаж амьдрдаг юм а. Тийм учраас инээд үнэхээр хэрэгтэй байна. Тэгээд яг нэг олник шоугуулсан, аазга хөдлөгсөн, за тэгээл нэг шар үсэнд босгосон ийм сайхан инээлгэж байгаа тоглолтыг та нар сайхан амжилттай зохион байгуулж гин. Тэр доторх үйл явдал зохиолыг хэн гаргаад байна? Хүмүүс бид нэг айгүй амархан гэдэг байхгүй юу? Ясмин дээр бид нар амар хэцүү ажиллаад бид нар зохиолчгүй бид нар найруулагчгүй аа бид нар ингээд хувц дизайнер байхгүй бид нар тий өөртөө дизайнер хувцсныхаа бүх дизайныг гаргаад тэгээд сая манай тоглолтын бас хувц айгүй гоёс байхгүй гэсэн чинь
танад хувсаг загварыг хэн гаргасан бэ гэх юм. Би гаргасан. Би манай баярмаа гээд охин байдсан жүжигч чаа. Би тээр гаргасан гэдсэн чинь ингээд гайхаа. Та нар чи ямар амар хүмүүс юм. Тус тустай хариуцсан эзэнтэй манайхан чаа. Хувцыг одоо чи би баярмаа бүтээр хариуцсан гот. Сүрэлт болохоор зэрэг дуу хариуцсан. За уран бүтээл ангийн дарга болохоор зэрэг манай Ирхмээ уран бүтээлийн ангийн дарга. За Facebook-ыг Facebook нөгөө нэг цахим ертөнцийг манай Батушка хариуцсан. За манай хин гамбаа болохоор зэрэг жижиг хэрэгэл хариуцдаг гэдэг байна. Амар амар том ажилтай. Тэгээ реклама хариуцсан. Жижиг хэрэгэл реклама хариуцсан. Бас л жоохон реклама. Шаа маань маркетинг хариуцсан. За тэгээд өөр чин батаах маань болохоор зэрэг нөгөө анус апи шивлэл мэвлэл тэгээ ерөнхийн нөгөө цахирд болохоор ерөнхийн масаар нь хариуцсан гэл ингээл бидэд чим бас айгүй хөөрхөн бие биендээ ингээд даалгавар өчтдөг. Тэгэд явуулах юм бол нөгөө хариуцлага тооцохтой айгүй амархан. За чиний ажил яасан бэ? Чиний ажил яасан бэ? Чиний ажил яасан бэ гэл ингээд явчдаг. Цахим ертөнцид бас их хөгтөө хөгтөө юмнууд болж байгаа учраас энэ тоглолт бас энэ санаанууд ч бас гарч ирлээ шүү дээ, тийм ээ. Тэлгүй яхам мөнгө төрүүлээд жоохон хийгээд болгочих. За тэг. За за ингээд ер нь шүлэндээ манахаа одоо сайхан мөөгөө ингээд хийгээд амар гоё юмрт чинь. Айгуу гоё юмрт чинь. Би нэг өглөө чидэг гараад ирсэн. Хоол хийн гээд эдэн гээд гараад ирсэн. За одоо дахиад мань баруг болчих шиг боллоо. Хоёлаа явах уу? Дахиад шарах уу? Юу явах уу? Оо шарах юм уу? Шарна. За шарахгүй. Дахиад хамтлан хамтлан бодлонгоон тийм тийм. За за. Окей. Тэгэхээр цав ихтэй юм байна. Тийм байна. За хэсэг хугацаа дараа эргээд уулзцай. За. Ханза брендинг цахилгаан бараа. Таны галт тугунд хувьсэл хийн. Тавцсан билетийнхний гайхалтай түргэн халалт. Аяг тавгийг үргэлж шинээр нь гялцуулах аяг тавг угаагч машин. Хоолыг сэтгэл татам амттай болгох шарах шүүгээ. Ханза таны галт тугунд өнгөрүүлэх цагийг аз жаргалтай болгоно. Дабид эрүүл бүтээгдэхүүн зөв хооллолт, чанартай сайн жимсээр эрүүл мэндэ хамгаалах боломжтой. Хайртай бүхнийхээ төлөө сайн бүхнийг тэдэн зориулъя. Хайртай бүхэндээ хамгийн сайн. Хайртай бүхэндээ хамгийн сайныг. Австрал ТВ-ийн уужим тал цэвэр агаар цэнгэг усан дургуулсан тослоггүй, холестерингүй, чанартай эрүүл тэжээллэг австрал бутаг таны гэр бүлд Sunrise. Тийм ээ. Нар торвогийн хамгийн нандин бэлгийг хайртмын надад зориулаад өгөх шиг, насан туршийн амьдрал яг л тэр мөчөөс эхлэх шиг. Чамдаа маш их баярлалаа. Хайртай, хайртай шүү. Аавд наз жаргалын алтан нар тэр чигээрэл буугаад ирэхэд нь алдчихвээ дээ гэсэн шиг л айх баярлах зэрэгцэн арай ядан тэмэрчвүлээ. Яг л миний өчүүхэн жоохон хөвлбөр тэр чигээрээ над руу хараад энийг шиг. Цагийн зүйтэй уралдан хонгорхон үр чамруугаа яар. Хамгийн сайныг хайртай үрдээ өгөхийг үргэлж хичээдэг. Хайртай үрстэй хамгийн сайныг гүйд. Гараа гарган бэлтгэсэн амтд хооланд тань амин дэм азаглаж буй. Бууцаа зов бүхэл үр ясны шүлөөр баяжуулсан хүнсний бүтээгчгүй химийн найрлаггүй органик бүтээгдэхүүн ядаргаа тайлж хүч нэмэх Монгол брэнд Үлэмж Гурил Тэргэл Урд компани бүтээгдэхүүн. Бон апти нэвтрүүлэг үргэлжилж байна. За ямар гоё юм хийгээд байна. За одоо би тэр гоё чөмг чөмгөө нөгөө булгууныхаа ясны чөмгийг авцсан. Хоолндоо хийж байна. За энэ бол маш гоё. За энэ нэр өнөр танд нь гачин сайхан шүл байна да. Өтгөн гэж хитэхэн. Энийгээ залч тээ. Цагаан гаагаа та задлж. Цагаан гаа уг нь яг боддоор нь гэж нөгөө нэг байдаг шүү дээ. Тэрүүгээр нь байсан бол гоё явах байсан. Бүр илүү гоё болох байсан. Тэгээд нунтаг ирсэн байна. Тийм нунтаг ирсэн байна. За яг өнийгээ дүүл ингэсгээд хийч. Ер нь бол зүгээр амтлахаа зүгээр ингэсгээл би яачдаг шүү дээ. Зүгээр ингэ нэг баримжаа. Зүгээр ингэ л ингэ л гэрте ороод ингэ л ингэ л хийдэг юм шүү дээ. Баримжаагаар тэгээд энэ борщны нэг юм чичгэ амтлагч. Тий. Бас энийг нэг жоохон хийчих юм бол бас шүлмэн их гоё, өнгөн их гоё болоод эхэлнэ. Тэгээд ачаа өгтгөн болох байх тий. Аа тий. За ингэсгээд хийчээ. Аха. За ингэж хэлэх юм. Ингээд хэлэх юм цаа. Сацуу эсвэл за юутай брокколи за тэгэнгүүтээ энэ мэн болохоор зэрэг
хаш. Хашаа ичнэ. Өдрийн цагаар бол энийг гэртээ зүгээр ингээл хийгээд идчихэд маш гоё амттай. За тэгээ нөгөө нэг антиоксидант гэдэг чинь чи агуулмж нь бол тэр чигээрээ харагдаж байна, маш баялаг байна. За одоо хэдүүлээ бүүндээ хамттай. Юу яа, дахиад амтлаа. Түхүү. За энийгээ брокколинийгээ жижигхэн яг ийм бүрхэн байцааг нэг зөвхөн аваал аваал бусдыг нь тэгэл ячин. Яг шаардлагатай бол нөгөө нэг юуг нь бас хийчих болно л доо. Нөгөө нэг тийм голын бас шүлэндээ хийж агаад амт оруулчаад аваад яачих болно тий. За ингээд төр таглаад орхичих байлаа. Нэвтрүүлгийн ерөнхий вэ гэдгээрч kitchen all. Юугаа томат яано? Нөгөө томат авч. Томат энийг хэрэглэчих тэхүү кагоми уудаг ногоо жийл болон бол. Цэвэр 100% улаан лойл байгаа. Тэгээ японочдод энэ улаан лойлыг чинь маш нандин ч хамгийн дээд сортын улаан лойлыг л энэ шүүсэнд шахсан байдаг гэсэн. Тэгэхээр маш гоё амттай баг. За хингэн. Тийм ээ. За жоох ичих. Чинээс бат зэрэгний ичих. Энэ жоох халуун ногоотой чили юм байна. За мэдээж зүгийн бал. Кетчуп маань ямар очилтай гэхээр өнгийг маань маш айгүй гоё улаан хөрөн болгож өгөхий. За зүгийн бал маань болохоор зэрэг гоё чихрлэг болгож ихийн дахиад. За тэгэнгүүтээ зүгийн балаа сайхан ингэ ичнэ. За. Ер нь амархан дөө энийг гэртээ үл өдөрт юм амралтынхаа өдөр мөдөр хүүхдүүдэд ингэ хийгээд өгчүүл айгүй гоё. Гоё шиг манахаа. За хар перцээ баг зэрэгний ингэ гоё хийгээд өгчүн. Хамгийн гоё бас чухал юм. За энэ халуун ногоог баг зэрэгний ингэ хүүхдүүдтэй бол хідүүлээ бол халуун ногоо бол хэрэггүй шүү дээ. Одоо том юм зэрэг учраас за энийг онголгоч. За хамгийн чухал юм юу вэ гэхээр энэ утаа. Шингэн утаа. Орсоос оруулж ирдэг юм шиг байгаа юм л да сайн мэдгүй байна. Энэ утаа хамгийн чухал юм энэ утаа шүү за манайха. Дахиад гэсэн утаг төгөлдөр болгоно тийм. Хамгийн гоё нөгөө цаанаасаа нэг юм одоо жишээ нь ингээд юмунд орж мэхэр юу вэ ягаад гэдэг чинь нэг юм гоё нэг юм цаанаас нь утааны ч юм шиг. Тийм. Утааны анхаа гадаг. За шорлогдч гисэн тийм. Аа. За энээсээ ингээд сайхан нэг 2. За ингээд 3 хич. За ингээд болоо. Ингээд тэгээ энэ гоё сайхан соусаа дээр насгачна. Аа. Шин дээр сармис хийсэн ч болох юм байна. Болно болно. Ханза брендинг цахилгаан бараа. Таны галт тугунд хувьсэл хийн. Тавцсан билетийнхний гайхалтай түргэн халалт. Аяг тавгийг үргэлж шинээр нь гялцуулах аяг тавг угаагч машин. Хоолыг сэтгэл татам амттай болгох шарах шүүгээ. Ханза таны галт тугунд өнгөрүүлэх цагийг аз жаргалтай болгоно. Тийм ээ. Нар торвогийн хамгийн нандин билгийг хайрт минь надад зориулаад өгөх шиг. Насан туршийн амьдрал яг л тэр мөчөөс эхлэх шиг. Чамда маш их баярлаа. Хайртай, хайртай шүү. Аавд наз жаргалын алтан нар тэр чигээрэл буугаад ирэхэд нь алдчихвээ дээ гэсэн шиг л айх баярлах зэрэгцэн арай ядан тэмэржүүлээ. Яг л миний өчүүхэн жоохон хөвлөбөр тэр чигээрэ над руу хараад инех шиг. Цагийн зүйтэй уралдан хонгорхон үр чамруугаа яар. Хамгийн сайныг хайртай үрдээ өгөх юм. Үргэлж хичээдэг. Хайртай үрстэй хамгийн сайныг гүн. Австрал ТВ-ийн уужим тал цэвэр агаар цэнгэг усанд ургуулсан тослоггүй, холестерингүй, чанартай эрүүл тэжээллек австрал бодаг таны гэр бүлд Sunrise. Бууцаа лоон бүхэл үр ясны шүлөөр баяжуулсан хүнсний бүдэгч хүй химийн найрлаггүй органик бүтээгдэхүүн. Ядаргаа тайлж хүч нэмэх Монгол брэнд. Үлэмж гурил. Тэргэл урд компани бүтээгдэхүүн. Хайртай бүхэндээ хамгийн сайныг хану. Бонапти нэвтрүүлэг үргэлж илж байна. Хоол амттай болж байна. Аа. Шүлийг амсаж үзлээ. Шүлэн дээр бас яг энэ дашрамт камерны ардуур ус жоохон жоохон нэмсэн шүү. Аа, юу нэмлээ? Ишээртэ нэмээгүй. Цагаангаа нэмсэн, давс нэмсэн. Аа, цагаангаа нэмсэн. Тэр жоохон жоохон
Инээсээ дахиж хийсэн. Инээсээ дахиж хийсэн. Урчон? Хар перц жоох хийсэн, баг зэрэг хийсэн. А энэ халуун ногоо бас жоох хийсэн. А тий, халуун ногоотой нөгөө чихрлэн соуснаас. Тэрнээсээ бас жоох баг хийсэн байгаа. Аа. Гэтэ яг уу манайхаа ингүүл энэ шөлөндөө бас яг нөгөө цагаан гаагийн яг нөгөө нэг ингээд бүрэг нэг юм сонир байдаг шүү дээ. Тэрийг нь яг хийвэл бүр илүүгоо ямт орно шүү. Час хийн тий. Тий. Тэгээ нөгөө нэг дархлаас хэрэгдэг одоо ялангуяа намрын үйлрэлт жоохон дархлаа сулдах гээд байдаг тийм яг энэ нөхцөлд бол цагаан гааг түлхүү ойр орох юм. Энийг жоохон ахиуга нэмчих үү. За тийм. За. Энд ч одоо юу их гэж байгаа лээ? Энэ харин нөгөө нэг хэрэггүй байгаа одоо нөгөө энэ бүтээгдэхүүн дээр шүлгдсэн. Тэрийг юу яа чи шарангуутаа дахианыхаа хажуу тавьчих гэж бодоод байна л да. Аа зөв зөв. Дэми байгаа хэрэггүй бүтээгдэхүүнүүдээрээ сайхан шүү. Уур чи мөөг гэдэг мань бас аюугаа гоё. Би бас мөөгөнд аюу дуртай шүү дээ. Тийм аа. Би ч дуртай. Мөөг гоё. Гоё тий. Мөөгтөө шүлж гоё. Шүл гоё. Мөөгтөө хуурга гоё. Мөөгийг ер нь янз янзаар идэх дуртай. Гэртээ ямар нэгэн байдлаар даршилсан ногоо бэлддгүү одоо мөөгийг бас дарддаг уч гэдэг юм аа. Ер нь хэр амжиргаатай бүсгүй юм бэ тий? Аа бүгдийн дарна хутлаасаа. Тэр чи юм бэ? Үнэхээр амжихгүй байгаад байна. Гэтэ яг дарах юмсан гэж дотроо боддог. Тэгээ нэгтээ яг нөгөө юу мөнгө үл хийгээ тавьчихсан юм аа. Гой бууз банж манш үлдээ үлдгэртэй тавьчихна. Аа. Цоомгийн гурил мөрлийг заримдаа бэлдээ тавьчихна. За тэгээ махнуудаа би бас хамгийн сайн ингээд дуртай нөгөө жижигэн жижигэн яг юм бүргийн бүргээр ингээд төрчөндө бэлдээд ингээд тавих амар дуртай. Аа тэр нь яаж байгаа? Нөгөө би юу яах даамар ятсан шүү дээ. Хоол хийхэд хоол хийгээд амар хэмжээний яг юм бүрх яг юм хэмжээний юм жижиг гэлгэр утнад бэлдэж аваал. Гэтэ нойтон багт махаа тэгээ бэлдчих юм уу? Эсвэл хэрчээд бэлдчих юм уу? Үгүй ээ, нойтон багт бүргээ бэлдээд. Аа, зөв. Тэгэхээр айгүй амар яддаг. Тийм байна. Яг нэг хоолныхаа гаргаж ирээд гаргаж ирээл хэрчээл яг бэлддэг. Тэгэх юм бол нөгөө нэг цаг хугацаа зарлага нь аюу харцсангүй амар том ахиж гаргаж ял татах гал боо юм болж байна. Дорвоос тэгэх тэгчүүл айгүй амар яддаг. Тэрээс би ч нөгөө цаг зав нь айгүй ажил ихтэй ажилдаг, замгүй ажилдаг хүн чинь. Амралтынхаа өдөр мөдөр тэгээд бас гэртээ гоё юу их туртай борц хийж идэх туртай. Манайх жоохон багт амар борц гэдэг гэсэн. Аа. Нөгөө дээр үйл нэг юм шарт түтэн байдаг гэсэн. Ийм том. Тий, тий. Тэр мэрэгээр дүрм манайх юу гэдэг гэсэн. Чи тэ надад нэг борц хийгээд айдрахгүй. Өнөөдөр үнэхээр амцсангүй их юм. Ойрд борц хийгээгүй л дээ. Гэхдээ яг уу борц хийх дуртай. Бас гоё тий. Өнөө өрөө тоглолттой гэсэн шүү дээ. Аа. Тоглолттой. За, тоглолтны яг одоо өнөөдрийн үзэгчдийн байдлыг хараад ямар сэтгэл төрж байна? Нөгөө жүжигчүүний хамгийн чухал гоё юм юу вэ гэхээр мэдээгүй миний хошуурлын жүжигчдийн дундаас тэр гэдэг ч юм уу надад бол тэгж боддог ш нөгөө гараад хийсэн дүр нь хэлсэн текстийг нь нөгөө үзэгчд авч инеэн гэдэг тэр л хамгийн жаргалтай. Тэгээл нөгөө бодчихсон текст нь авахгүй ч юм уу тийм байвал бас амар хэцүү юм шүү дээ. Тэгэхээр яг нөгөө жүжигч юм байна тасч авах гэж хэрэгтэй. Үлийг хийх үү? Тийм тэгээ. Тэгэх юм бол тэрийг мань хамгийн их авч байгаа би тэрэн дэх айгүй баярлагдав. Тэгээд бидний хамгийн гол юм чинь ер нь тэр ажил мэрэгдэл мэн шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр мань хүмүүс гоё авч кап авч алга ташиж бишрэнг шүтүүч. Тэгээд жүжигчин хүн чинь дуулна, шүлэг уншин, нугарна гэж бүгдийн юм шүү дээ. Тийм. Одоо отхоогоо нугаруулна яг энэ ширэн дээр. Одоо би та бүхэндээ мост болон могоо яваад ишбгаа сууж үзүүлнэ одоо. Утхгүй хоолоо ичээд. Тэр шиг дуул хийлдэ хойлоо. Тэгэл та. Мэдээч хоол хийхдээ дуулаар хийдэг үсттэй. Аа. Тэгээ энэ дууг дуулах нэг дуртай. Аа. Манай ээж энэ дууг дуулах айгүй дуртай. Хорин морин очихоор энэ дууг юу нэг ягаад чи манай ээж айгүйх дуулдаг байхгүй юу? Аа. Тэгэхээр бусгүй хүний заяа гэдэг дуудаг шүү дээ. Тэр дуунд айгүй дуртай. Манай ээж минь айгүй дуртай дуул. Би энэ дээд очихоор би бас айгүй дуулах дуртай. Тэр дууг дуулах уу харин мандах наран зүг гэдэг нэг дормт хинтийн нутгийн дууг дуулт юм лөө. Энд дуу бас энэ дуулахт айгүй дуртай. Мандах наран зүгт нутгийг минь байдгийм аа. Маргах юм битэнд дулахан байдгийм. Малан тог тухаа хүннэн ай тухаа. Мандах наран зүгт нутаг минь байдгийм аа. Ургах наран зүгт нутаг минь байдгийм аа. Уртын дуушиг тал цинхэрэт ч байдгийм. Уудам таала туулан үгээд үнгэм хүлэг мээ.
болоод байгаа юм хоёрын дуулчихъя. Ямар гоё юм бэ? Жинхэнэ ёстой нөгөө нэг химрийн сэргээчлээ штэ. Би бодчихлоо энэ барилга ямар гоё буянтай барилга вэ? Дандаа олны танил ирэх мөд дуучаад уран бүтээлчд орж ирээд гоё юм яриад гоё дуудуулаад энэ ёстой азтай барилга юм аа гэж бодоцгочихлоо. Энэ дуунд их дуртай. Тэг хамгийн сүүлийнх нь бадгийн би сэдвалсан гүлтэй. Зөөлөн шаргалтал нутаг минь байдгийн зүрүүтгэн баг нас минь тэндэл үлдсэн юм аа. Сөөсгөр хүүгээ ээж нь өрөөд зөндөөн үлгэр ярьж л өгсөн юм аа гэд энэ бадганд би айгуу дуртай. Би бас нөгөө эмээтэйгээ айгуу ойрхоулсан. Тэгээд эмээгийнхээ үүрт 10 дахь анги төгсөн төгслөө би эмээгийнхээ үүрт унтсан. Тэгээд эмээ минь надад айгуу их эрхлүүлдэг байсан. Тэгээд дандаа орон дээрээс уулгаж агаал авдрнаас хамгийн гоё чихрийг надад гаргаж ирж өгдөг байсан. Тэгээд энэ дөг санахаар эмээ минь айгуу гоё санагд бодогдтгийг тэгээд эмээтэйг дандаа хөтөө явна. Би ерөөсөө ээж автаа нэг тийм нэг татна биш хүмүүс байдаг шүү дээ тийм. Гэтэл бидээш ээж авах ээлгүүл яваад гэтэл эмээтэйг амар татнуулсан. Хөтөө битэр дандаа эмээтэйг хамт явна. Мал зал ингээл хамт явна. Эмээ дандаа намайг үүрээл тэгэл явдаг байсан. Тэгээд тэр үед л нөгөө нэг ийм дугдлт дуулдаг гэсэн. Гандангийнхан надчугаар галгүй чи явуулаа гэхөө гэл энийг дуулдаг байсан. Тэгээл нөгөө эмээ дээр яг өрүүлэл яг л би дандаа ийм дээл өмсөх амар дуртай байсан. Ийм дандаа үсэн ингэж бодог. Тэгээд тэр мээн надад санагдаад энэ үг нь надад аюу гой санагддаг. Тэгээд сөөсгөр хүүгээ ижийн үрээд зөндөөн үлгэр ярьж л өгсөн гэл манай эмээ надад долоон өндөгтэй долоон шаазгаа байжээ гэл энэ үлгэрийг аюу ярьж өгөн. Тэгээл би сонсоо. Одоо ч гэсэн би энэ үлгэрийг хүүхдүүдтэй аюу ярьж өгөх дуртай. Тийм. Наслаа хүмүүстээ өсгөр яагаад ч юм санаасаа нэг тийм нэг юм бас гоё өгдөг шүү дээ. Тэр хүний мэнь бас буян заяа мэнь надад ирсэн юм болов уу? Ичи минь буян заяа бас ирсэн юм болов уу? Бас энэ арангай хөдөөнөөс нэг охин ирээл бас ингээд олны танил болоод явна гэдэг л өөрөө хизээч би боддгүй л байсан л да. Жохон бахта мэдээж бас ингээд жүжигчин болоод алдартай юм болохыг мэдээж хүсдэг байсан. Гэтэл бас тэр хол нутгаас ингэж ирээл энд ингээд мэрэгжлийн харийн ажиллаад бас ингэж одоо бол би бол яг жинхэнэ хүслээрээ амьдарч байна гэж боддог. Хүү охоо ёстой. Тэгээд нөгөө хүү охоо ёстой хүний хүсэл бүхэн биелдэгэ гэж. Тэгэхээр хоёр надад одоо ёстой нэрээ ёстой л миний жаргалаар минь байна. Сайхан амтай бай, сайхан амтай бай. Хүүхдтэй хүү охоо ёстой бол хүү охоо ёстойгоо байна. Хүссэн мэдрэгшлээр ажиллаж гэнэ үү? Ажиллаж. Ёстой л жинхэнэ нөгөө жаргалаар ямар гоё юм. За тэгвэл хэсэг хугацааны дараа эргээд уулзцгаая. Ханза брендинг цахилгаан бараа таны галт тугунд хувьсэл хийнэ. Тавцсан билетийнхний гайхалтай түргэн халалт. Аяг тавгийг үргэлж шинээр нь гялцуулах аяг тавг угаагч машин. Хоолыг сэтгэл татам амттай болгох шарах шүүгээ. Ханза таны галт тугунд өнгөрүүлэх цагийг аз жаргалтай болгоно. Хайртай бүхэн Хэргэл урд компани бүтээгдэхүүн. Австрал ТВ-ийн уужим тал цэвэр агаар цэнгэг усанд ургуулсан тослоггүй, холестерингүй, чанартай эрүүл тэжээллек австрал бутаг таны гэр бүлд. Sunrise. Эрдэнэ загас шиг хормоод ичийтэй цолгон, эрхний бүр шиг амьдралд их орон доо жарган, хөх Монголын нутм залгсан инхрийн усн Хоотон дээрээ гоён хүү төрлөө гэж сэтгэл үргэлжлэлийн гал дөрвөлсөн. Монгол брэнд. Үлэмж гурил. Хэргэл урд компани бүтээгдэхүүн. Хайртай бүхэндээ хамгийн сайныг хану. 1 2 3 4 чи хосы харин шигэ найз нүхтэн дот нэрэ амх би эц мэч чи ба ду ба ду ба ду ба ду ба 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 ду ба ду ба Broadway хоол бэлэн болчихлоо. Маш сайхан амттай. Аа. Арааны шил сасгарч шүү. Амтлах уу? Тэгээ, амтлаа. За, та наатай амтлаа.
Би ч одоо гэртээ хээсээр байгаа да одоо ямар байна? Айлын тоогоонд гэрийн тоогоонд хоёрч бас өөр шүү дээ тий. Аа. Нүнжигтэй шүл вэ. Аа. Маш сайхан тослог. Аа. Ер нь ирчүүдэд бас их таалагдах байхаа. Гоё. Надад бол таалагдчих байна. Жохон цагаанга чүд дутсан байна. Яг цагаанга бодтерний үйл бүр гоё болох байсан. Цаанаа нэг юм час гэсэн амттай. Үнэхээр амттай. Энэ тага ямар болов аа? Миний мэддгээс арай ондоогоор л хийлээ. Тийм үү. Технологи нь ондоо байна. Амтлагаанууд нь ч бас их ондоо байна. Ута нэр гоё амт орсон юм байна. Тийм үү, шал өөр. Тийм байна. Утааны амт орсон байна. Утааны амт чи өөр бас мэдрэмжийг хүртэл ондоо олгочтой юм биш нэ. Тийм үү. Таалагдаж байна. Чихэр мэхэр, давс, перц ер нь амтлагаа бүгд тохирчжээ. Амар гоё юм бэ. Манай фрутууд таарат. Оо. Шүсэн гарч байгаа даа гэх. Хаал нүнхэр амттай. Шохон камерал унтрах хэрэгтэй. Тэгэл идэ гэж. За тэгээ. Гэтэ өнөөдөр Bon Appetit-ийн тайзан дээр хөрөлцөн ирсэн юм чи. Манай үзэгчдэд зориулаад чи сэтгэлийнхаа сэтгэлээ хуваалцвал үгээ хэлвэл. За баярлаа. Тэгээ би нэвтрүүлгийг аягүй үзэх дуртай. Тэгээд ихтэйгч таасаа амар гонь нэвтрүүлгийг юм би нэвтрүүлэлт чи орно шээ гэж хэлжсэн. Тэгээд чиглдэ гэж тэгжсэн. Тэгээд бас намайг бас энэ хөө гоё нэвтрүүлэгтээ урьж оруулсан ихтэйгчтэй маш их баярлаа. Тэгээд 25-ынхаа би энэ хоолны энэ гоё нэвтрүүлгийг үзэх маш дуртай. Өнөөдөр өөрөө цочлоод бүр өөрөө хоол хийчлээ. Баярлаа. За бэлэг гардуулна. За баярлаа. Уудаг ногоо чимс алдартай кагон байна. За мэдээч нөгөө аа гоё. Нэг өдрийн ногооны шүүс. За мөн нийл ягаан өнгийн аминд юмуд энд баялаг байгаа. Б-гийн төрлийн бүх витамины аг боломжтой. За баярлалаа. Энэ хоёр жүсийг бэлэглэе. Сайн би уусан тий. Уусан. За энэ бол манай үлэмж гурил. За үлэмж шүлний хамт байгаа. Аа за. Эдний гурил айгуу гоё шттэ. Тий. Өнгөр технологиор хийсэн. За манай Монгол брэнд байгаа. За нөө өхрийн булууны ясыг 24 цагийн турш буцалгаж гаргаж авсан. Ядаргаа тайлах зорилттой юм шүл байгаа. Надад л хэрэгтэй юм байна да. Бас бүх насныхан. За 0-оос эхлээд хоолонд орж байгаа нэрээс эхлээд эмээ хүртэл бүгд л хэрэглэх боломжтой юм бүтээгдэхүүн байгаа. За баярлалаа. Ханза. Галтгоонд өрсөлдөгч үгүй. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч уудаг нохоо жимс Какуме. Хамтран ажиллагч Австрал Будаа. За баярлалаа. За Австралийн хөрсөнд тарж ургуулсан цагаан будаа бор будааг танд бэлэглэе. Бор будаа бол танд их сайхан таатай мэдрэмж төрүүлэх болоо. За энэ будаа юугаар онцлог вэ гэхээр цавлаггүй, холестерингүй. Энэ будаа хэрэгэлдэг, манай хэрэгэлдэг. Sunrise гэдэг аягүй гоё будаг, будаа байдаг. Энэ ихтлгүүр дээрээс манайх ингээд том уутаар бас бидэж тийм ч. Тэрнээс нь бас 5 хилтэй, 10 хилтэй гэж байгаа. За тэгээ хэрэглэхэд таалагдсан уу? Аягүй гоё будаа, аймаг нь цагаан дээрээс нөгөө өсөлт аягүй ариунтай. Гэсэн ирнэ нөгөө нэг юм нөгөө юу гэж чинь бие бие олцсон будаа гэдэг шиг. Агшингуй зарим будаа ч ингээд нялцаачдаг. Энэ будаа маань аягүй гоё бие олцсон будаа. Биелээ олцсон гэдэг л. Будаа туурах хэрэгэд аягүй гоё. За. За ханаа дэлгүүрийн хамт болон Европоос шинэхэн жимсийг оруулж ирээд Монголд худалдаалдаг. За тэгвэл бөөний үнээр худалдаалдаг учраас манай хэрэглэгчд их дуртай байдаг. За эдний дэлгүүр бол бас хөлтөөсөн байдлаар худалдаалдаг. Тийм антиоксидант агуулмжийг нь тэр чигээр нь хадгалах арга нь бол мэдээж хөлтөөх байдаг. Тийм учраас шинэхэн энэ хөлтөөсөн анис гүзээлцгэн ямар гоё юм бэ гэдэг яа. За баярлалаа. Одоо манай охин бол гүзээлцэнд амар дуртай. Охиндоо л өгөх юм байна да. Анис бол одоо бас дархлааг сэргээдэг. Ханиад томоо. Ханиад томоо. За вирус устгадаг гахалтай ургамал шүү дээ. За нөгөө биентх мөөгөнцрийг аль нэг төрлийн мөөгөнцрийг бас устгана. Оо тийм үү. Тийм. Тэгэхээр цайндаа хийж ууж болно. За мөн хоолнд, жуусэнд, салаатанд гэдэг бүх төрлөөр баяжуулж хэрэглэж болно. За баярлалаа. За тэгээд бидэнтэй хамтарч ажилладаг Broadway Hall-ны сүлжээ рестораны хамт олонд талархал илэрхийлээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент төгч Kitchen Hall Electron барааны нэгтлгүүрийн хамт олонд бас талархал илэрхийлээ. За тэгээд нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн танд талархал илэрхийлээ. Баярлалаа. За ингээд эрхэм үзэгчтэй дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баяртай.